За сайн байцгаана. Өнөөдөр ингээд энийг тоглох уугаа. За явуурдаж. Цон бэлгэ. Яг болохгүй. За гацаад байгаа маа. За би жоох мэж жоох дэнийг устгаа. Тэгээ өөр гоё тоглоом сулах чад. Хүрээ дэрий. За нэг тоглоом тоглож гин. Үгүй тоглож гин гэнэ суулгах гин. Роубери боб гинэ. За ингээд тоглоом маань суучлаа оръё. За нэг хүн энийг шоронгоос аварсан юм шиг байна. Нэг мөнгөтэй. Дорогой улыб. Цаг өнгөлт байсангүй. Дараа чи юу илэн ажиг. Тэч.
За. Сочлоо. За, өнөөдрийг ингэж өндөрлөе.